Хоёр парламент дэмжиж засгийн газраас өргөн барьсан энэ хуулийн төслийг хоёр парламент дэмжиад 2-3 чуулганд дэмжиад явж байгаа юм хуулийн төсөл. Сүүлийн 2-3 сар үнэхээр ажлын хэсэг сайжилж байгаа. Энэ дээд шүүх, шүүхийн ерөнхий зөвлөл, хуульчдын холбоо, өмгөөлөгчдийн холбоо, хууль зүй яам гэд энд оролцогч нар бол маш сайн ажиллаж байгаа гэдгийг би зөвөр тэмдэглэж хэлье. Энэ хуулинд хамгийн чухал юм нь нийгмийн шударгаас тогтооч гэдэг ийм л том зарчим явж байгаа гэдгийг манай гишүүд ч бүгд ойлгож байгаа. Тэр утгаар нь Монгол Ардын Намын бүлэгч гэсэн энэ хуулийн төслийг 3 удаа авч хэлсэн байгаа. Тийм учраас би энэ хуулийн төслийг нилээ чамбай болгож өнөөдөр орж ирж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Би тийм учраас хуулийн төслийн дээр ажиллаж байгаа ажлын хэсгээс нэг 4 зүйлийг асууя. Маш тодорхой. За, хуулийн төслийн 14-р зүйл дээр энэ шүүхийн тогтолцоог зааж өгсөн. Ажлын хэсэгт тодорхой саналуудыг оруулж ирсэн байна. 14-3-т шүүхийг эрүү иргэн захиргаа гэж төрөлдсөн байна гэж заасан. За, энэ залтыг ажлын хэсэг авчихсан байна. Тэгээ энэ төрлийн цаашдаа дээш шүүх өөрө тогтоогод явах юм уу гэдэг асуулт байгаа юм аа. Хуулийн заах үг. Хоёрдугаарт нь энэ 14-4-дөр нөгөө анхан болон тойргийн журмаар шүүхээ байгуулж болно гэж байна. Өнөөдөр Монгол улсад шүүх засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжээ дагаж байгуулагдаж байгаа. Шүүх хүний эрхийг хангадаг, хүний эрхийг хамгаалдаг учраас иргэдтэй айлуулхаар ойр байх хэрэгтэй юм. Тийм учраас миний асуух гэдэг юм энэ хууль гарсны дараа анхан болон давуу засаг шатны шүүхүүд одоо байгаа бүтцэд нь өөрчлөгдөхгүй юу? Ер нь практиктэр бол орон нутгад бол аймагуудад нь 2 шүүхлөө анх шатны давхын 1 шүүхлөө байгаа. Эдгээр нь нэг болох уу, танхимтай байх уу, үгүй юу гэд энэ асуудлыг нэг тодорхой яг ийм юм байна. За, хариултын дараа тодорхой. За, эрхэм гүшүүн Батөмрийн энх хоёр ажлын хэсгийг хатлагч. За, тогтсрын гүшүүний асуултанд хариулъя. Нэгдүгээрт шүүн таслах үйл ажиллагааны нар чиглэлийг хууль дээр нэг үрчлэн бичхүү дээчүүх цаашдаа энэ сандлаа гаргадаг байх уу гэдэг дээр энэ одоо бол эрүү иргэн захиргаагаа бичичихэд байгаа юм. А гэтэл энэ дотроо бас та цаашдаа ер нь задрахыг бас үгүйсэхгүй байна. Жишээлбэл эрүүгийн шүүх гэдэг байх уу? Магадгүй авилгын шүүх гэдэг дагнаж бас гарч болж шүү. Яг одоо авилгын гэмт хэргийг шийддэг. Эсвэл одоо яг хүүхдийн эсрэг бага насны ялангуяа хүүхдийн эсрэг шийдсэн ийм гэмт хэргүүдийг дагнад шийддэг шүүх бас гарахыг бас үгүйсэхгүй. А иргэний хэрэг гэд ингээд байж байгаа гэтэл яг гэр бүлийн маргааныг дагнад шийддэг шүүх бас гарахыг үгүйсэхгүй. Өв залгамжлын маргааныг одоо мэрэгших өөрөөр хэлбэл бусад улс оронд байдаг шиг энэ онцлог хэргүүд дээр мэрэгшиж дагнах байгуулах асуудал бол цаашдаа дээж өх магадгүй санал гаргаад эцсийн шийдрийг бол улсын хурал гаргана. Яагаад гэхээр үндсэн хууль зааснаар шүүх байгуулах шийдвэрийг улсын хурал гаргаж байгаа. Тэгэхээр эцсийн шийдвэр бол цаашдаа улсын хурал дээрээ л гарч явна. Яг энэ агуулгаараа таны асуусан хоёр дахь асуулт буюу цаашдаа энэ сум дунд аймгийн шүүхүүд дээр одоо бүтцийн өөрчлөлт энэ хууль батлагдсанаар хийгдэхгүй үү? Хийгдэхгүй. Ямарваа нэгэн өөрчлөлт орохгүй. Яагаад гэхээр энэ хууль батлагдсны дараа магадгүй тусдаа дахиад шүүхээ задлах, тойргийг шүүх байгуулах эсвэл нэг хоёр дүүргийн хооронд юм уу, хоёр аймгийн дунд нэг юм онцлогтой шүүх байгуулах гэдэг юм уу? Ийм шийдвэрүүд дандаа улсын хурал дээр эслэгдэж гарах юм. Шүүх байгуулах тухай тус тусдаа хууль гарна. А энэ хуулийн хуулиудаар шийдэгдэх юм аа гэдгийг хэлээ. Батөмрийн хоёр гишүүн тэр шүүх дагнсан байхгүй бол холжих юм бол нөгөө мэрэгшсэн шүүхийн мэрэгшсэн байдал алдагдах юм шүү гэх заагуулгатай асуулт асууад нь шүү дээ. Захиргааны иргэний эрүүгийн танхимууд чинь шир дагнсан шүүхийг аваа ичгар чинь тэр утга алдагдчих юм шүү гэх заагуулгаар асууад байгаа шүү дээ. За, тогтсон гишүүн тодруулъя. Тэн цаг маш бага байгаа маа. Тийм учраас юм ярьж болохгүй. Тийм учраас саяны их хурлын дарганы тодорхойлгол миний тодорхойлгыг шүү. Тэрийг нэмэт хэлчихээрэй.
хоёрдугаар нь 18-р зүйл дээр 18:1-4-5 дээр энэ иргэний оролцоог бий болгоод байсан юм аа хуучин. Шүүхэд иргэн хүн гомдол мэдүүлдэг, саналаа хэлдэг, шүүмжилдэг тэрийг байхгүй болгайдсан байна. 18:1-4 иргэдийн хүлээж авна. Энэ манай шүүхэд ч иргэдээс холдоо явцсан байхгүй. Бүх шатандаа холдоо явцсан. Хараат бусгаа холдоо явцсан байхгүй. Гэтэл амьдралын мэдэрчээч энэ шүүх шийдвэр гарах хэрэгтэй. Тийм учраас энэ 18:1-4-5 хэсэг чухал залтуудыг ажилтны гэсэн гасаа ийцсэн байна. За дараагийн залт нь 40-р залтан дээр байгаа 40-р санал дээр нийгэм даатгалын хууль хөдөлмөрийн хуулиар зохицуулах харилцааг энэ хуулиар зохицуулахар хийдсэн байгаа маа. Жишээлбэл тэтгэврт гараад тэтгэвэр тогтоолохтой холбоотой асуудал байгаа. За 36 сар үл дэмжиж байгаа. Тэгвэл тэтгэврт гарахт нь цалингийнх нь авч байгаа цалингийнх нь 80% тэтгэвэр тогтоолгоно гэдэг нийгмийн даатгалын хуулинд ордог зүйлийг за 88 цэндийн зөгчөөгч 86 за доктор гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр шүүн дослох ажлын төрлөөр дагансан шүүхтэй байх нь бол Монгол Улсын үндсэн хуулиар батгагдсан ийм зарчим байгаа. За энэ дагуу бол одоо шүүх байгуулах тухай хуулиар бол шүүхүүд байгуулагдсан ажиллаж байгаа. Тэгэхээр яг энэ шүүхийн тухай хууль шинжилэн найруулагдсантай холбогдуулж бол шүүхийн тогтолцоонд бол шууд өөрчлөлт орохгүй байхаар байгаа. Харин их хурл шүүх байгуулах тухай хууль одоо хуульд нэмэлт өөрчлөлт оруулсан тохиолдолд бол энэ шүүхийн тогтолцооны асуудал өөрчлөгдөх асуудал хөндөгдөх байхаа. Тэгэхээр зарчмын хувьд бол энэ дагнсан шүүх, мэрэгсэн шүүхч гэдэг зүйлээ хадгалж явах нь бол иргэдийн одоо хэрэг маргаанаа мэрэгсэн хүнээр шийдвүүлэх энэ эрхийн баталгаа болж явдаг юм аа. За дараагийн дээр 18-р зүйлтэй холбоотой шүүхийн иргэдийн хүлээж авахтай холбоотой асуудал дээр нэг онцлог шүүн заслах ажиллагааны нэг онцлог бол нөгөө хэргийн маргаж байгаа талууд байдаг учраас тэдний аль нэгнтэй нь дангаараа бол уулзаж болтгүй. Ингийн бол нөгөө хэргийн оролцогчдийнх нь аль нэгний нөлөөнд нь ордог гэж үздэг учраас дангаараа уулзах нь бол хорьсон байгаа шүүхийн тухай хуулинд. Бусад тохиолдолд бол хэргийн оролцогчтой талуудтай нь бол хамт бол уулзаж болно. Дангаараа бол уулзах болохгүй. Шүүхэд ирсэн одоо хэргийн оролцогч бус этгээд одоо шүүхэд альва асуудлаар хандах шүүхийн үйл ажиллагаатай холбоотой мэдэгдэл санал шүүмжил хэлхийг бол шүүхийн намгийн газар зохион байгуулад хүлээж аваад уулзах боломж бол бий. Энэ бол энүүгээр хязгаарлагдахгүй. Тэр эрүү иргэн дагнсан давхн болон дагнсан байх нөгөө шүүхч мэрэгсэн байдал хүн эрхийн хангалттай ч гэсэн тэрнийга зэгж хуульчлуулал яасан бэ? Үндсэн хуультайгаа нийцүүлжлэгээд нь шүү дээ. Тэр бол энэ уг нь энэ шүүхийн тухай хуулинд тэр эрүү иргэн захиргаа гэдэг үг нь байхад бол илүү байж болох юм. Гэхдээ ер нь бол үндсэн хуулинд байгаа шүү дээ. Гэхдээ яг энэ хуулиар бол шүүхийн тогтолцоонд шууд өөрчлөлт хийхгүй байхгүй. Шүүх байгуулах тухай хууль хөндөгдсөн тохиолдолд л саяны асуудлууд хөндөгдөх юм. За сандгийн бямцаг тулж байгаа гэдэг юм. Тогтсон гишүүн босоо асуулаа. Шүүгч нарын одоо тэтгэвэр 80% тогтооно, үндсэн цалингийнх нь одоо 80% тогтооно гэж хэт өндөр юм биш үү гэж. А ингэж хуулийн зааж өгөх нь бас цаас цааштай ингээд хуулиудад нийгмийн халамж, нийгмийн даатгалын хуулиар зохицуулах зохицуултуудыг энэ хуулийн суулгаж өгөх нь зөв гэж. Энэ дээр тэгэхээр хуучин бас жишг байгаа. Цэргийн албаа хаагчийн тэтгэвэр төлөх тухай хууль болон одоо бус хуулиуд тодорхой төрлийн одоо албан хаагчдын тэтгэврийн асуудлыг хуулинд суулгаж өгдөг. Яг энэ жишгийн дагуу бас ажлын гүйцэтгэл оруулж ирсэн. 80% гэдэг бол бас байх ёстой байхаа. Энэ бол онцгой. Өнөөдөр хүний эрх чөлөөг дээдлэх шударга эсрэг тогтоох онцгой одоо ажил эрхэлж байгаа учраас шүүгч нарын тэтгэврийг авч байгаа цалингийнх нь 80% тогтоох нь зөв юм а гэдэг байдлаар ажлын хэсэг манас томьёол оруулж ирсэн. Байнга хорондрын саналыг дэмжсэн байна. Харцсан гоо одоо бас өндөр биш юм байлээ.
нийгэмд бас тийг ойлгоцсон болохоос шүүхсэн цалин бас барьцсан гоос өндөр биш юм байли. Тэгэхээр шүүхийн тогтолцоо гэсэн 14-р зүйлийн 14-3 төр шүүхийг дагнсан хэлбрээр байгуулж болох бөгөө тэгээд заачхаар өөрөвжүүлэхгүй ер нь анхан болон давах шатны шүүгч нарыг дагнсан хэлбрээр нь эрүү өргөн гэж мэрэгшүүлж томилж ажилуулж ивэл энэ та ойлдохгүй бол энэ чинь зөвхөн шүүхийн байгууллагын хувь дээр ингээд явчихна гэдэг хоорондоо уялдааг нь анх зорилоо тэр нэгтэн үндсэн хууланд дагнсан шүүх байгуулна гэж заасан юмыг тодруулвал яасан юм бэ гэж суугаад байна л татах тусруу гэж. Тэрнийг тэгээд бас бат түмрийн их хөөрөж. За сая их хурлын дарга бас хэллээ энэ шүүнтэлх ажиллагааны төрлөөр дагнан байгуулж болно гэд яг ажлын хэсэг бол эндээ нэгэнт үндсэн үйл байгаа учраас багтж байгаа гэж ойлгоод санал гаргацсан. Бас нэг тийм болгоомжтой бас гүшүүд байгаа учраас энийг хоёр дахь хилцүүлгийн явцад сая их хурлын даргын хэлж байгаа чиглэлийн дагуу эрүү иргэн захиргааны гэдгийн төрлөөр да байвар байх юма гэдгийг шууд бичээд ингээд явчихъя гэсэн ийм зүйл. За баярлалаа. Зөв үлдэнэ зүйл хөөс. За одоо